Английн премиер лиг болон Фантази премиер лигийн тоглолт, тактик, солилцоо наймаа, анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Фантази TALK подкаст. Фантази TALK подкастын 7 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Амар уугнаа цогтой 3 7 дугаар тойрогт тус бүрийн баг хэдэн оноо авав? Мөн онцлох тоглолтууд юу байв? Ирэх 8 дугаар тойрогт ямар наймаа хийх вэ? 8 дугаар тойргийн онцлог юу байх вэ? Багийн ахлагчаар хэнийг сонгох тухай гэсэн сэдвээр ихэд өнөөдрийн подкастаа ярина. Амар болоо уугнаа өнөөдрийн подкастт оролцох боломжгүй учраас би өнгөрсөн 7 дугаар тойрогт баг нь хэдэн оноо авсан тухай товч хэлээ явъя. Уугнаагийн багийн тухайд өнгөрсөн 7 дугаар тойрогт 42 оноо авсан байна. За хаалгач Батришо хаалга хоорой манад 9 оноо авсан өндөр үзүүлэлттэй байна. За хамгаалтаас Александр Арнольд бас хаалга хоороомаас учраас 6 оноо авсан байна. За Кристал Паласаас анхалт 6 оноо авсан байна. За Борнмут хаалга хоорой манаагүй учраас ирэх оноо авсан байна. За тэгээд Сала 7 оноо авсан байна. Өндөр шугамаас хамгийн өндөр оноо авсан. Стерлинг Сала 3 оноо авсан. За өнгөрсөн 7 дугаар тойрогт уугнаагийн тухайд бол ахлагчаар Челсигийн Абрахамыг сонгосон байна. Абрахамын хувьд гол болон голд олцоогүй учраас гараан тоглосон гэдэг утгаараа 2 оноо аваад тэгээд ахлагчаар сонгосон учраас нэг 4 оноо авсан юм байна. За тэгээд өнгөрсөн 7 дугаар тойргийн тухайд бол уугнаагийн багийн хувьд хамгаалагч нар нь хаалгач болон хамгаалагч нар нь өндөр оноо аваад довтлогч нар бол ямар ч оноо аваагүй гэсэн үзүүлэлттэй байна. Амрын багийн тухайд өнгөрсөн 7 дугаар тойрогт хэдэн оноо авсан бэ гэхэд 45 оноо авсан байна. За хойд шугамаас нь харъя. Фабиански гэмтсэн байна. За 1 оноо авсан байна. За хамгаалтын шугам өндөр оноонуудыг авсан байна. Александр Арнольд 6 оноо, анхалт 6 оноо, Натан Аке 5 оноо. Их сайн үзүүлэлттэй хамгаалтын шугам бол. За дундын шугам руу орж ирэнгүүт Сала, Стерлинг, Маунт болохоор дундын шугамаас 6 оноо авсан. Салагийн тухайд ахлагчаар сонгосон учраас 3 оноо авсан боловч тэгээ 6 оноотой болж байгаа юм байна. За тэгээ бас уугнаагийн багийн нэгэн адил довтлогч нар бас сайн тоглоогүй. Абрахам болон Пуки голдаг учраас ингээд нийт 45 оноо авсан юм байна. Миний багийн тухайд гэвэл 41 оноо авсан байгаа. За хаалгач Фабиански 1 оноо. За хамгаалтын шугам бол Кейли ганцаараа 6 оноо авсан. Нөгөө хоёр маань 0 бол 1. За дундын шугамаас Маунт 6 оноо авсан. Бусд нь хангалттай оноо аваагүй. За давтгооны шугам бол Хари Кейн 8 оноо. Абаманинг 9 оноо. Тэгээд Абрахам 2 оноо авсан. Миний тухайд уг нь Хари Кейнийг ахлагчаараа сонгоё гэдээ ахлагчаараа сонгоцсон гэж бодсон байсан чинь Абрахамыг сонгоцсон байснаа магтаад тэгээд Кейнийг ахлагч байгаа гэж бодсон байсан чинь Абрахам байсан юм байлээ. Тэгээд энэ дээр нэг алдаа гаргасан байгаа. Ингээд нийт энэ тойрогт 41 оноо авсан байна. Энэ тойргийн онцлох тоглолтуудын тоглолт гэх юм бол миний яг тоглолтыг нь бүтэн үзсэн тоглолт гэвэл Манчестер Юнайтед болон Арсеналын тоглолт байна. Бус тоглолтуудыг болохоор ихэд томыг нь үзсэн байгаа. Тэгээд энэ тойргийн онцлог нь юу юм бэ гэхээр Фантази премиер лиг тоглогчдын хувьд бол Сала, Стерлинг, Агуэро, Кевин Де Брюйн гэсэн гол топ тоглогч нар. Тавас Пуки хамгийн гол нь нөгөө сайн тоглолт үзүүлээгүй учраас
үзүүлээгүй. Нөгөөтэйг бол одоо миний саяны дуудсан тоглогч нар их фантази тоглогч нар одоо байгаа учраас эдгээр тоглогч нар сайн тоглоогүй болохоор одоо өөр тоглогч нарыг ахлагч болон өөр тоглогч нартай фантази тоглогчтой өндөр оноо авах боломж бүтсэн тойрог боллоо. Энэ тойргийн одоо мөрөөдлийн шгшааг нь болохоор мөрөөдлийн шгшааг ямар тоглогчлаа болсон бэ гэгээд харахаар за Борнмутын Кинг тоглогч нараас Лестерийн Варди гэсэн хоёр тоглогч орж исэн байна. 12 минутад 2 гол. Кингийн тухайд 1 гол 2 ассист. Вардигийн тухайд 2 гол гэсэн үзүүлэлттэйгээр 12 оноо авсан байна. Энэ хоёр тоглогчид үнэхээр сайн тоглосон. Вардиг бол хүмүүс ихэд ахлагчаасаа ихэд гасцсан байсан. Өмнөх тойргийн хэнийг ахлагчаа сонгох гэж яхад тэгээд Агвер бол Стерлинг ихэд ахлагчаа сонгох хүмүүсийг тэргүүлж исэн бол Варди бол бусд гэдэг 4% гэдэг ангилалд нь орж исэн. За Кингийн тухайд бол ихэд фантази премиер лиг эхлэхэд Борнмутын Вилсон болон Кинг гэсэн хоёр тоглогчид фантази премиер лиг тоглогч нар маш их итгэл хүлээлгэсэн. Тэгээд фантази премиер лиг эхэлснээс хойш Кингийг бас маш их тоглогч нар фантази премиер лиг тоглогч нар зарсан. Тэгээд Кинг бол формтой байгаа гэдэг юм ер нь харууллаа. За дундын шугамд болохоор Жоржино, Виналдум, Милежович, Вилиан, Маркез гэсэн 5 дундын шугам болон түүнээс дээш оноо авлаа. За Жоржино, Виналдум за бүгд голцсон. Милежович бас голцсон байгаа. За Вилиан бас голцсон. Маркез голцсон. За Маркезын тухайд Премиер лигийн эхний тоглолтод хедрик хийчээд 3 гол оруулчаад тэрнээс хойш нэг Ганад хангалттай гарахгүй байсан бол энэ удаагийн тоглолтод Ганад гараад өөрөө харууллаа. За хамгаалтын шугамаас бол одоо Премиер лигийн хамгийн форм муутай байгаа гэж байгаа Ватфордын Мат Дохоти 15 оноо авсан байна. Ингэснээр ихэд мөрөөдлийн багаас хамгийн өндөр оноо авсан топ тоглогч нь болсон байна. 15 оноо авсан. За Лестер Ситигийн Пера сүүлийн 2 тоглолтод хоёуланд нь голцсон хамгаалагч боллоо. Голдоор бас клин шит хаалга хураамансан. За Джонни Эванс Лестерээс бас орж исэн. За тэгээд Гойта гээд хаалгач маань бас Кристалласын маш сайн тоглоод 9 оноотойгоор мөрөөдлийн шагт орж исэн байна. За энэ тоогийн мөрөөдлийн шаг болохоор нийтдээ 113 оноо авсан. За энэ тоогийн хамгийн өндөр оноо авсан фантази премиер лиг тоглогч нь болохоор Вайперс Стинг гэсэн баг байна. Нийт 118 оноо авчээ. Энэ тоогийн дундаж оноо 51 оноо. За энэ тоглогчийг за харъя. За хаалгачаар Патришо байна. За Лестерийн 9 оноотой. Тэгээд энэ болохоор дэд капитанаа сонгосон юм байна. Патришог. За мөрөөдлийн шагт олсон Мат Дохоти байсан байна. 15 оноотой. За Вандик Ливерпулийн. За хаалга хураамаас учраас 8 оноо. За Манчестер Юнайтедийн Магвер 2 оноотой байна. За тэгээд Боли Лестерийн 7 оноотой. Натан Аке бас ассист төлөв гоолтай байгаа. Тэгээд 1 гол хийсэн Натан Аке тэгээд 5 оноотой. За дундын шугамд Кевин Де Брюн 9 оноотой. За тэгээд дундын шугамд Лестерийн Тилманс 3 оноо. Филиппе Андерсон 5 оноо. Вест Хэмийн Харри Кейнийг ахлагчаар сонгоод за нийт 16 оноо. Варди 12 оноо гээд. За ингээд оноогийн нэмэхээр 118 болохгүй байна. Энэ тоглогчийн хувьд энэ удаа аюугаа ашигласан юм байна. За сэлгэнээс Кинг 12 оноотой сэлгэнд. Тэгээ Манчестер Юнайтедийн Мактамине 9 оноотой.
Лукас Маавра тэгүнөтэй Шмяхал 6 оноотойгоор нийт ингээд 118 он авчээ. Ган улсын тоглогч юм байна. Тэгээ Манчестер Ситигийн фанат гэж явж байгаа юм байна. За багийнхан тухайд бол 100 сая паундтайгаа л байгаа юм байна. Баг нь өссөн ч хүү, оноочгүй. За тэгээд энэ тоглогчийн тухайд бол нэг тийм өндөр үзүүлэлттэй байгаа юм биш юм байна дэлхийд. Энэ удаа л ерөөхдөө онцгойроод ерөөхдөө ингээд цоочлоо. Энэ тоогийн за миний онцлж ирэх тоглолтод мэдээж энэ тойрогт бол Лестер Сити Ньюкаслыг ботно гэсэн байгаа. Тактик. За бусад тоглолт бол ер нь л нэг ийм их тоглолт болох болов гэсэн үг дүнгээр бас. За Челсигийн тухайд бол Франк Лампардын тухайд одоо гэртээ анхны хожлоо авсан байгаа энэ тойрогт. Челсигийн талбайд Бареттон иж тоглоод 2 тэгээр хожигдод буцсан. За Шеффилд Юнайтедийн талбайд Ливерпул авиачуу 1 тэгээр хоцсон. Тийм Шеффилд Юнайтед хамгаалт их сайн байгаа нь энэ үеэлд мэдэгдэж байна. За чоннуудын тухайд Ватфордыг 2 тэгээр хоцсон. За Норвич Ситигийн тухайд бол дундаж болно тэгээд дунджаас даваа багуудтай сүүлийн үед их муу тоглоод байна. За Ситигийн тухайд одоо хамгийн сайн хамгаалттай байгаа гэдэг Эвертон талбайд очиод 3-1-ээр хоцсон байгаа. За тэгээд миний онцлог тоглолт бол Манчестер Юнайтед болон Арсеналын тоглолт. Манчестер Юнайтедийн талбайд Арсенал 2006 оноос хойш жоштлон тоглоод ганц ч хожил аваагүй. 8 хожигдол 4 тэнцээ гэсэн үзүүлэлттэй. Тэгэхээр Арсеналын хувьд бол одоо улаан чөтгөрүүдийн талбай бол маш хүнд талбай байсан зүг ёсных. Гэхдээ энэ тоглолт эхлэхээс өмнө ерөөхдөө шоглосон байсан. Хамгаалтгүй довтлохоогүй багийн эсрэг хамгаалтгүй баг гэсэн. Тэгээ энэ хоёрын тоглолт юу болох вэ гэхэд их өгөөцсөн байсан. Тэгээ энэ тоглолт бол 1-1 гэсэн эвэн гэрээгээр өнгөрсөн байгаа. За энэ тоглолтын онцлогийн тухайд гэх юм бол 5 сарын 1-ний өдөр болсон одоо 7 дугаар тоглолтын хамгийн сүүлийн тоглолт. Тэгээд дерби тоглолт гэж бас хэлж болно. За энэ тоглолтын тухайд бол одоо эхний голыг Манчестер Юнайтедийн Мактоминей авсан байгаа дундын шугамын хагас хамгаалагч. За энэ голтой холбоотойгоор Арсеналын хөгжөөний бишгийн зүгээс ямар одоо яриа гарч ирсэн бэ гэхээр багийн ахлагч Шакагийн хэд нэлээ их шүүмжил өгсөн багийн ахлагч Шакагийн тухайд яагаад вэ гэвэл Мактоминейгийн зогсон бөмбөгөн дээр Шака болохоор доошоо суугаад толгоогоо доошлуулад бөмбөгийг дээгүүр нь гаагцсан. Тэгснээр ихэд энэ гол авах боломж бүтсэн гэж одоо хэлж ирэхэд болно. Тэгэнгүүт нөгөөтэйгүүр одоо хаалгач Леногийн тухайд Шакаг ингээ бөмбөгийг дээгүүр нь гаагчлаа гэж бодоод ирэхэд юу вэ гэхээр дээшээгээ ингээд хөөд одоо явж байгаа бөмбөг байна гэж бодоод хаалгад авах юм байна гэж бодоод ирэхэд нэг зог тусаад үсрээгүй. Тэгэнгүүт нь энэ тим биш. Шака доошоо тонгоосон учраас ингээд Шакагийн толгой дээгүүр даваад оцсон. Тим бөмбөг болсон байгаа. Тэгэнгүүт Арсеналын хөгжөөний дэмжигчдийн зүгээс ч юм уу бусад бас анализистийн зүгээс болохоор нөгөө багийн ахлагч өөрийнхөө нүрийг бодоод багийн ахлагч шиг биш. Тэгээд тийм бөмбөгийг даваачлаа гэж шүүмжлэлд өгсөн. Тэгэх юм бол одоо тэгээд одоо Джон Терри ч юм уу өөр одоо бусад Немана Видич гэдэг өөр хамгаалагч нартай ихэд хайцуулсан байсан. Тийм зоригтой биш байна гэдэг. За нэг тийм шүүмжлэлд өгсөн байгаа. Шакагийн тухайд бол за Арсеналын тэнцээний голыг болохоор Сакагийн дамжуулалтаар Абумаинг авсан байгаа. Довтлогч. Энэ голыг авахад хажуугийн шүүгч
хотон тоглолт гэж тугаа өгсөн. Тэгээд вар үзээд варын зүгээс энийг бол хотон тоглолт бишээ гол гэж шийдээд энэ голыг тооцсон байгаа. Ингэснээр ерөнхийдөө 2019-с 20 оны премиер лиг эхэлснээс хойш варын тооцсон анхны гол болж бүртгэгдсэн гэсэн бас нэг тийм онцлог энэ удаагийн тоглолтоос харагдсан байгаа. За тэгээд энэ удаагийн тоглолтод голцсон Абумаянгийн тухайд бол сүүлийн 17 тоглолтод 17 гол үзүүлсэн гэсэн супер формтой байгаа. Бүх тэмцээнийг авуулаад за тэгээд премиер лиг эхэлснээс хойш 7 тоглолтод 7 гол гэдэг бас үзүүлэлттэй байгаа. Энэ нь болохоор ихэд Арсеналын тоглогчдын зүгээс юм бол 1997-оос 98 оны Беркампас хойш эхний 7 тоглолтонд гол авуулсан анхны тоглогч нь болж байгаа юм байна Абумаянгийн тухайд. Тэгээ маш том үзүүлэлт. За тэгээд түүнээс гадна Абумаянгийн тухайд болохоор одоо Фантази премиер лиг тоглогчдын хүрээнд бол Агуэро, Бонмонти, Вилсон, Арсеналын Абумаянг гэсэн 3 давтлагч эхний 7 тойрогтоо ямар нэгэн байдлаар гол юм уу голын дамжуулалт өгсөн гэдэг үзүүлэлттэйгээр эхний 7 тойрогоос бүгд ийм оноотой гаргаж ирсэн гэсэн супер формыг үзүүлсэн байгаа. За тэгээ Абумаянгийн тухайд бол 17 гол авуулчаад байгаа бүх тэмцээндээ гайтал Манчестер Юнайтедийн тухайд 15 гол авуулсан гэсэн бас нэг тийм муу үзүүлэлт бас байгаа юм байлээ. За тэгээ энэ тоглолтын дараа болохоор ихэд хэвлэл мэдээлэл ямар мэдээлэлүүд гарч ирсэн бэ гэхээр ихэд юм анализтуудын зүгээс за улаанч төрүүдийг бол одоо юу гэх юм одоо удирдлыг маш муу эхлүүлээд байна. Учир нь юу вэ гэвэл 30 жилийн дараа премиер лигийн хамгийн муу эхлэлээ тавиад байгаа бөгөөд тэдний хувьд 13 дугаар байранд жагсаж байгаа нь ихэд энийг хаж болох юмаа гэсэн нэг тийм хэлж байгаа. Тэгээд зарим анализтуудын тухайд бол Арсеналын тоглолтыг ихэд үзээд ийм сэтгэл төссөн юм л дээ. Тэдэнд одоо багийн нэгдмэл байдал хүчин чармаалт ихэд дутагдж байна. Уг нь бол уд чадвар, хүч, ход гээд багт байх бүх зүйлс байгаа ч Арсеналд багийн хамгийн гол 2 чадвар дутагдж байгаа гэдгийг бас их онцлсан байна. Нөгөөтэйгөө одоо Бипе 72 сая паундын тоолж гэдгээ одоо магтсан бололтой гэж бас их шүүмжүүд маш хэлсэн байна. За тоглолтын дараа болохоор 2 багийн давталжуулагчид юу гэж хэлсэн бэ гэхээр за Манчестер давталжуулагч Манчестер Юнайтедийн давталжуулагчийн тухайд бол бид эхний гоолыг оолж тоглолтыг хяналтандаа авахыг хичээж 2 дахь гол хийхийг хүссэн ч одоо чадсангүй. Энэ тоглолт биднийг цаашд илүү их хөдөлмөрлөх ёстойг л харууллаа гэж. Арсеналын давталжуулагч Унагийн зүгээс бол би илүү их зүйл хийхийг хүсэж байна. Үд дүн гүйцэтгэлд анхаарах хэд хэдэн зүйлс байна. Манай баг тоглолт мөд өөрчлөгдөж байгаагаа хавуулж байгаа нь их сайн хэрэг юм. Манай багт залуус өөрийгөө хэрэгтэй тоглож идэх хавуулж байна. Букая Сака бидний нүдэн дээр өөрчлөлт сажиж байгаа нь гайхалтай хэрэг гэжээ. За ер нь бол Букая Сакагийн тухайд бол сүүлийн 4 тоглолтонд 4 гол ихэд авалцаад байгаа. 1 гол 3 голын дамжуулалт өгсөн. За Английн BBC-гээр бол энэ 2 багийг ерөнхийдөө шилжилтийн үедээ явж байгаа бөгөөд топ 4-т ч одоо ерөнхийдөө үлдэхтэй эргэлзээтэй боллоо гэж их анхааруулсан байна. За ирэх 8 дугаар тойргийг за хаатъя. За 8 дугаар тойргийн оргил тоглолтод нүг байж болох бай. За 8 дугаар тойргийн тухайд ерөнхийдөө дерби тоглолт байхгүй байна. За 8 дугаар тойрог болохоор ерөнхийдөө Баретны талбайд Спurs жочилсноор эхлэх юм байна. Хагасаа өдөр. За тэгээд бүтэн сая өдөр болохоор
Арсенал, Манчестер Сити, Манчестер Юнайтед, Челси гэсэн гоё тоглолтууд гарах юм байна да. За одоо 7 дугаар тойргийн иймэрхүү болоод өнгөрчээ. За 8 дугаар тойргийн тухайд одоо яг ба гэдэг сонирхолтой байна. Одоо хэнийг солих вэ, сэлэх вэ, ямар тоглогчид формтой байгаа вэ? Ямар тоглогчдыг одоо ахлагчаар сонгох вэ гэдэг бол их чухал. За хэд хэдэн би үүнтэй холбоотойгоор ерөнхийдөө мэдээнүүд ерөнхийдөө уншлаа. За ахлагчаар бол мэдээж хамгийн ахлагчаар тавихад өндөр үзүүлэлттэй байгаа мэдээж Ливерпулийн жигүүр Салаа байна. Салаагийн тухайд яагаад ахлагчаар тавьбал зүгээр гэж байгаа вэ гэхээр одоо өөрийнхөө одоо гэртээ хийсэн, импакт хийсэн тоглолтондоо ерөнхийдөө бол тоглолтоос 36 оног аваад байгаа юм байна л да. Нэгэр 4 гол 36 оноо. Тэр өөрийнхөө гэрт маш их формтой байгаа гэдгийг ерөнхийдөө хааж болно. Яагаад вэ гэх юм бол сүүлийн 4 гэртээ хийсэн тоглолтынхаа 3-т нь нэг болон түүнээс дээш голыг авуулсан гэдэг бол маш өндөр формтой үзүүлэлт байгаа. Тэгэхээр Салааг бол өөрийнхөө гэртээ маш сайн тоглох болов уу гэж одоо ерөнхийдөө итгэлүүлэл гэж байна. За тэгээд Ливерпулийн талбайд Лестер Ситид тоглоно. Салагийн тухайд бол Лестер Ситид голдод бас суулчихсан гэсэн одоо өмнөх жилийн бас статистикуд бас байгаа. Түүнээс гадна бас Английн лигийн тоглолтод бас түүний хувьд бас зайлцуулгийн эсрэг 2 голыг оолчаад байгаа. Тэгэхээр ихэд формтой байгаа. За түүнээс гадна бас Салаагаас гадна одоо Мане бол бас ахлагчаар тавьж бас өндөр үзүүлэлттэй байна. Бас л гэртээ хийсэн сүүлийн тоглолтуудаа бол бас 15 оноо авчихсан байгаа. За Ситигийн мэдээж зүгээс бас Сити бас гэртээ тоглоно. Агуэро бол одоо юу гэх юм сүүлийн гэртээ 7 тоглолтынхаа тоглолтонд гол болон ассист өгчөөд байгаа 3 тоглогчийн нэг гэдгийг би өмнө хэлсэн байгаа. Тэгээд түүний хувьд гэртээ хийсэн 3 тоглолтонд 4 гол нийтдээ 31 оноо авцаасан гэдэг бол маш өндөр үзүүлэлт байна. Түүнээс гадна чоннуудын тухайд бол Ситигийн бас ангууч гэж хэлж болно өнгөрсөн жилийн. Гэтэ энэ жил одоо тийм тоглолтоо үзүүлж чадах нь үгүй. Гэтэ Сити бол талбай дээр бол ерөөхдөө чоннуудыг л хожих маш өндөр магадaltaй байгаа. За мэдээж Ситигийн дундын шоуын Кевин Де Брюнийг бас ахлагчийн топ сонголтод байгаа боловч багийн гэмтэлтэй байгаа. Тэгэхээр одоо тэр гэмтлээсээ буцсан одоо сэргэж топ гоё тоглолтоо үзүүлж чадах уу гэдэгт маш их эргэлзэж байгаа. Тэрнээс бол гэртээ хийсэн тоглолтоос нэг 41 оноо аваад байгаа гэдэг бол маш өндөр үзүүлэлт байгаа. За Ситигийн зүгээс бол Стерлинг болон Махрез гэдэг хоёр тоглогчид бас ахлагчид бас байж болохоос сонголт. Гэхдээ Стерлингийн тухайд бол юу гэх юм дундын шугамаас одоо хамгийн олон удаа хаалгуу зохиод байгаа тоглогч нийт 22 удаа хаалгуу зогсон. Үүнийг гүйцэх одоо тоглогч байхгүй. За премиер лигийн экспертүүд ерөнхийдөө ахлагчны тухайд юу гэж хэлсэн бэ гэж тарах юм бол за хоолой санд ингэж хэлж байна. Стерлинг бол мэдээж нөгөө Английн лигийн тоглолтод мэдээж сэлгээгээр хож исэн бөгөөд энэ бол ерөнхийдөө бол одоо премиер лигийн 8 дугаар тавигт ерөнхийдөө тоолох потенциал бол байгаа гэсэн үг. Түүнээс гадна сүүлийн 2 тоглолтонд 2 гол 1 ассист өгчөд байгаа гэдэг бол маш их формтой байгаа. Гэхдээ хоолой сааны тухайд бол Арсеналын Абамаянгийг эзэмшиж байгаа учраас Абамаянгийн ерөнхийдөө ахлагчаар тавина гэж байна. За эксперт Ашийн тухайд бол Стерлингийг ерөнхийдөө хэцүүлж үнэлэх хэрэггүй гэсэн байна. За гэхдээ энэ удаагийн тоглолтод бол ерөнхийдөө бол Стерлингийг бүтэн тоглох болов уу гэж ерөнхийдөө төсөөлж байгаа юм байна.
Аашийн тухай. За Паулжигийн тухайд Кевинд бүрнэнд ерөөхдөө эргэлзэж байна. Яагаад вэ гэвэл би ерөөхдөө агиураа болон Саала стилийн говьд илүү их итгэл хүлээлгэж байна. Агиураа бол ерөөхдөө гэртээ тоглоно. Стелинг бас гэртээ тоглоно. Түүний хувьд маш өндөр формтой байгаа сүүлийн 3 тоглолтын формыг нь харах юм бол за агиурагийн тухайд бол ерөөхдөө жоохон амарчсан байгаа. Гэхдээ би бас эргэлзэж байна. Яагаад вэ гэвэл илүү стелингт итгэл хүлээлгэх болов уу гэж харж байна. Гэхдээ энэ гол бол ерөөхдөө хамгийн зөв сонголт гэж хэлж болох байна. Ерөөхдөө бол Саала, Стелинг, агиура гол бол зөв сонголт шүү. За Сэм Бомфелдийн тухайд болохоор за би бол ер нь бол ахлагчаар бүрнийг Кевинд бүрнийг тавихаар ерөөхдөө төлөвлөсөн байсан. Гэвч одоо түүний тухай эргэлзээ болон баримтууд намайг ерөөхдөө одоо ахлагчаар тавих сонгохоос буцаасан байгаа. Тэгээд би ерөөхдөө бол Тоттенхэм хотспот ерөөхдөө их найдвар тавьж байгаа. За Harry Kane-ыг ерөөхдөө би ахлагчаар тавина. За магадгүй Harry Kane-ээс гадна бас би Пуки ерөөхдөө маш энэ удаагийн тоглолтод сайн тоглох болов уу гэж итгэл хүлээлгэж байгаа. Гэж чинь за Бен Крафтгийн тухайд бол над болон Стелинг болон Абамаинг хоёр байгаа. За би энэ хоёрын аль нэгийг нь авахчаад тавина. Гэхдээ энэ удаа бол би бол ерөөхдөө Абамаингийг ерөөхдөө Стелингээс илүү формтой байгаа гэж үзэж байгаа. Гэхдээ нөгөө талаас Стелингийн тухайд Ситиг өөрөөхөө талбайд тоглох учраас талбайдаа бол гин голдох байх. Энэ утгаар нь бол одоо энэ хоёр аль нэгийг нь авахчаа сонгоод нөгөөг нь дэд авахчаа сонгоно. За Марк Геттингагийн тухайд болохоор эргэлзээгүй Стелингийг би сонгоно. Яагаад вэ гэвэл авгуулын лигийн тоглолтын дээр ихэд маш бага минут тоглосон учраас тоглосон байгаа. Гэхдээ би бол ихэд бас надад Абамаинг байгаа л гэж. За Нэл Томоны тухайд бол Пеп Гвардиолагийн ихэд би одоо нэг 7 хоногуд одоо багаа ихэнх одоо тийм ингэж нэг сэргэж тоглож байгаа гэдэг ихэд би ихэд солилцож байна, ажиглаж байна. Тийм учраас солилцож байгаа боловч түүнийг одоо хэнийг одоо нэг гаанд гарах вэ? Хэдэн минут тоглох вэ гэдгийг ихэд нөгөө таамаглахад маш хэцүү байна. Ситигийн тоглооны хувьд маш олон сонголтууд байгаад байна. За яг гэхдээ одоо Арсеналын Абамаингийн ихэд бас энэ ахлагчийн сонголтоос ихэд бас хасах бол маш их хэцүү. Яагаад гэвэл Арсеналын тухайд одоо гэртээ Бормонт эсрэг ихэд тоглоно. Энэ Бормонтын тухайд премиер лигийн 7 тойрогт хаалга хуурай манаагүй гэсэн үзүүлэлттэй байгаа гэдгийг бас мартаж боломгүй байна. За Бен Мактины тухайд бол за эргэлзээгүй Стелингийг сонгоно. Түүнээс гадна за ахлагчийн сонголтын дээр бас Челсигийн Тами Абрахам бас их маш өндөр хүлээлттэй байгаа. За Тами Абрахамын тухайд бол Southampton ихэд Хэмптон талбайд очиж тоглоно. За Абрахамын тухайд бол зочлон тоглолтуудаа сүүлийн 2 зочлон тоглолттой болохоор нийт 5 голыг авуулаад нийт 27 он авсан гэсэн маш өндөр үзүүлэлттэй байгаа. Түүнээс гадна Абрахамын тухайд агуулын лигийн хүрээнд анхны голоо хийсэн байгаа. Багаа хожилд тогтолсон.
За түүнээс гадна хамгийн сонирхолтой үзүүлэлт нь юу вэ гэвэл Абумаинг болон Калум Вилсон агуулга бол эхний 7 тойргийн дараах байдлаар гол болон голын дамжуулалтыг тоглолт болгонд үзүүлж байгаа тоглогч нар. За тэгээд Борнмутын тухайд бол сүүлийн 5 тоглолтынхоо 3 тоглолтод нь 2 болон түүнээс дээш гол хаалгандаа алдсан, хаалгаа хуурай манаагүй гэсэн үзүүлэлттэй байгаа. Энэ бол маш муу үзүүлэлт. Нөгөө талаас бас Арсеналын тухайд бас хаалгаа бас нэг хуурай манаагүй гэсэн үзүүлэлттэй. Тэгэхээр одоо Калум Вилсон бол ер нь бас энэ тойрогоос бас нэг Арсеналын гол юм уу, голын дамжуулалт нөгөөд бас оноо авчих болов уу гэж харагдаж байна. За хамгийн Арсеналын зүгээс бол одоо юу гэх юм, одоо эсрэг багтаа нийт хаалгаагаар 126 одоо зохиулсан гэсэн үзүүлэлт байгаад байгаа. Премиер лиг ямар ч багийн үзүүлэлт үзүүлээгүй учраас Арсеналын тухайд эсрэг багтаа довтлох хаалгаагаар зохих маш их боломжийг өгч тоглож байгаа. Энэ утгаар нь бол Калум Вилсон болон Кингдмийн хувьд Арсеналын хаалганд нь бол голдох маш өндөр магадaltaй байгаа. Тэгэхээр за ахлагчийн тухайд ийм байна. За миний тухайд ахлагчаараа хэнийг тавих вэ гэхээр надад бол одоо Harry Kane, Abraham, Aubameyang гэсэн 3 тоглогч байна. За би бол ер нь Harry Kane юм уу Abraham хоёр айл нэг ахлагчаа тавья гэсэн бодолтой байна. Ер нь бол Abrahamыг ер нь ахлагчаар баг тавьчих гэж бодож байна. Southampton-ийн талбайд ерөөхдөө их нээлттэй тоглолт үзүүлэх болов уу гэж бодож байна. Тэгээ Abraham ер нь баг хэдэх хийчих байхаа. Aubameyang-ийн тухайд за нэг гол хийх баг. Гэхдээ би нэг голыг хангалтгүй гэж бодож байна. Abraham ядаж хоёрыг хийх болов гэсэн утгаар нь би Abraham-ыг ахлагчаар сонгоно. За уунаа бол Амарын тухайд ахлагчаар хэнийг сонгохыг одоо мэдэхгүй байна. За Фантази премиер лигийн 7 дугаар тойргийн тойм тэгээ 8 дугаар тойргийн ихэдэн бас таамаглалын төвөд ер нь өндөрлөх гэж байна. За тэгээд энэ за сэлгээ хийвэл ямар тоглогч нар бас формтой байгаа вэ гэдэг дээр бас жоох юм ярьчт юм уу гэж хэллээ. За Астон Виллагийн Жон Маккейн энэ бол сүүлийн 2 тоглолтонд Арсенал болон Банлигийн эсрэг голдчиад байгаа. Бас маш өндөр формтой байгаа гэсэн үг. Тэгээ хаалга нийтдээ 12-од 21 удаа зогсон байна. Тэгээ Нович эсрэг бас голдох магадaltaй гэж үзэж байгаа учраас нэг удаа энэ тоглогчийг бас хаад үзэх гэмгүй маа л гэж. За түүнээс гадна Махред бас итгэл төлөөлөл гэж нэг удаа болохоор байна. Захагийн тухайд бас өнгөрсөн тойрогт сайн тоглосон. Энэ удаагийн тойрогт бас нэг итгэл төлөөлөлд үзүүл яасан бэ гэж энэ да. Фантази TALK подкастын 7 дугаар дугаар за энэ төвөд өндөрлж байна. Анхаарал тавьж сонссон та бүхэнд баярлалаа. Английн премиер лиг болон Фантази премиер лигийн тоглолт, тактик, солилцоо наймаа, анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Фантази TALK подкаст